Сайн байцгаана уу? Бүгдээрээ өнөөдөр хөөрхөн охиндоо дүүгээ сайн хардагт нь баярлалаа гээд аав ээж хоёроос нь охин Анунгадаа захиалсан хоёр албат захиалгыг бэлтэцгээе. Хоёр өнгийн бэлгээ таалдаж байгаа. Нэг ширхэг хөөрхөн тоглоом. Нэг ширхэг пенал. Хоёр ширхэг штрик. Хоёр ширхэг дүрс харагдах тодруулагч. Нэг ширхэг сквиши. Хоёр ширхэг тэмдэглэлийн дэвтэр. Нэг ширхэг тэмдэглэлийн цаас. Нэг ширхэг утасны зөвлөлт. Гурван ширхэг бугуйвч таарсан байна. Гэхдээ хэдүүлээ энэний хоёрыг том жижиг бугуйвчаар, нэг нь болохоор зүйлтер солиод өгцгөөе. Нэг том усны ачаар. Нэг ширхэг наадаг зураг. Нэг ширхэг олон өнгийн бал. Нэг ширхэг тодруулагч. Нэг ширхэг наадаг хүмүүс манай тумснууд дандаа жоох хүүхдийн байгаа. Тэгээ охин нь дунд анги гэсэн болохоор уруул өмчлөгчөөр солиод өгсөн байгаа шүү. Хоёр ширхэг цаасны авчаар нэг нь өгөөд нэг нь өөр зүйлээр солиё. Нэг үсний атгуур. Нэг хөсгөр осор. Сүүлийнх нь нэг ширхэг боллоор таарсан байна. Одоо бүгдээрээ хоёр үнэгүй бэлгээ өгцгөөе. Энэ өрхөн цөөнх бэлэглэж байна. За үсний жижигхэн. Энэ өрхөн хавчаар бэлэглэж байна. Бас ийм хөрхөн брүүч бэлэглэж байна. Тохойтой. Одоо бүгдээрээ нэг үлдсэн цаасны авчаарынхаа дүрсийг болохоор ийм өрхөн нөлөөтэй тоглоомоор солиод өгье. За, охин нь ихэвчлэн бараан өнгөнд дуртай гэсэн. Тийм болохоор аль болох бараан өнгөөр бэлгэхийг хичээсэн байгаа. Манай хүргэлт дотор 5000, би бус 7000 төгрөгөөр мөнгөтэй орон нутагт унаа тавьж өгнө. Тийм болохоор унааны мөнгийг захиалагчид өөрсдөө даах юм шүү. Тэгээд манайх 7 хоног бүрийн 2 дахь өдөр хөдөө орон нутаг руу унаа тавьдаг. Та бүхэн цайлаа өгөхийг хүсэх юм бол шууд чат бичээд үнийн мэдээлэл аваад захиалга өгөөрэй.. Ингээд Анунгоогийн маань захиалга бэлэн боллоо. Захиалга өгсөн аав хоёрт маш их баярлалаа. Дараагийн захиалгаар уулзъя. Баяртай.